Big Bang хамтлагийн Тиа Монгол тоглолтоо хийхээр болжээ. Түүний жинхэнэ нэрийг Дон Ямбэ гэдэг бөгөөд 1988 оны 5 дугаар сарын 18-нд төрсөн. Тайзны нэр нь Тиан буюу солонгосоор нар гэсэн утгатай. Тэрээр Ayo гэх дууны клипэнд тоглосноосоо хойш буюу 12 настайдаа YG Entertainment-д бэлтгэгдэж эхэлсэн бөгөөд 2006 онд Big Bang хамтлагийн гишүүн болж дебютээ эхэлсэн байдаг. Тун удахгүй буюу 6 дугаар сарын 21-нд Улаанбаатар хотын төв цэнгэлдэх хүрээлэнд Ivandis Entertainment-аас зохион байгуулж буй Super Concert 2025 болох юм. Уг шоунд домогт Big Bang хамтлагийн дуучин Тиан хүрэлцэн ирж Монголын сонсогч фэнүүдтэйгээ уулзах гэж байна. Өнгөрсөн 2024 онд Ivandis Entertainment-ийн анхны Super Concert-ийн хүрээнд дэлхийн алдартнууд болох Rain 21 хамтлагийн Sandara Park, Blue нарыг урьж оролцуулсан. Энэ жилийн супер концерт өнгөрсөн жилийн амжилтаа давтаж цаашлаад Монголд олон улсын түвшний тоглолтын соёлыг түгээх зорилготой дахин зохион байгуулах гэж байна. Супер концертын тасалбар борлуулагдаж эхэлсэн бөгөөд 120-оос 750 мянган төгрөгийн үнэтэй борлуулагдаж байна. Early Bird тасалбар 2000 ширхгийг гаргаж 5 дугаар сарын 1 хүртэл борлуулах юм. Харин VIP тасалбар 300 ширхгийг гаргах ажээ.